Сайн байцгаана уу? Та бүхнийхээ энэ өдрийн амгаланг айлтгая. Бямбын урилга контентынхаа одоо ээлжит дугаарыг Монгол Улсын их хурлын гишүүн Цэнгүүнтэй хийхээр одоо энэ сайхан Winter Garden гэмэх дөрвөн улирлын цэцэрлэгт хүрэлцэн ирээд байна. За сайн уу? Сайн байна уу? Сайхан. Өдрийн мэнд. Өдрийн мэнд ээ. Сайхан урьж байна уу та? Сайхан урьж байна уу? Сайхан урьж байна. За, урилга хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Урьсанд маш их баярлалаа. Тэгээ Бямбын урилга гээд бас ийм нэг контент бас хийдгийг. Хамгийн гол нь одоо улсын их хурлынхаа залуу гишүүдтэй санал бодлоо солилцож, бас туршлагаа хуваалцаж, бас одоо хууль тогтоох байгууллагад хуулийг хэрэгжүүлэх, хуулийн хэрэгжлийн хяналт тавих энэ чиглэлээр бас хэрхэн яаж ажиллавал бас зохимжтой байдлаар бас нэг жоохон зөвлөлдөх юм аа. Тэгээд энэ удаагийн бас зочноор Монгол Улсын их хурлын одоо хамгийн одоо залуу гишүүн, 126 гишүүнтэй парламент ч тийм ээ. Энэ парламентын одоо хамгийн залуу гишүүн, одоо эмэгтэй гишүүнээ бас ингээд урьж одоо бас оролцуулж байгаа. Урилга хүлээж авсан хэлэлцээд баярлалаа. Залуучууд маань бас өөрийн чинь нэлээд сонирхдаг байх. Нэлээд одоо залуу гишүүн, эмэгтэй гишүүн, бас улс төр одоо тэр болгон одоо эмэгтэй хүн, дээрээс нь залуу хүн бас одоо их хурлын гишүүн болж орж ирэх амаргүй. Тэгэхээр ороод ирсэн одоо яаж яваад, ямархуу одоо түүх намтартай, ямар амжилт гаргаад, юугаар онцлог болоод одоо их хурлын гишүүн болоод ороод ирсэн юм болоо гэж бас мэрсэр бас сонирхож байгаа сонсогддогийг чихт хэлсэж. Энэ талаар бас нэг нүгөө бас одоо боломжтой бол ярьж өгөхгүй бас. Миний хувьд болохоор юугаараа илүү арай онцлог байсан бэ гэхээр би бол илүү тийм чөлөөт зах зээлийг их ярьдаг. Илүү либерал. Илүү либерал талдаа. Хэрвээ ардчилсан намын тухайд бид нар эрх чөлөөний тухай ярьж байгаа юм бол энэ өмчтэй болох ёстой маа гэдэг тэр агуулгыг аягүй их ярьдаг байсан учраас манай намын үзэл санаатай нэлээд таарч ирсэн. Тэгээ яг 2024 онд чинь бид нар бас нөгөө анхны 30% квотыг гаргаж ирлээ. Тэгээд эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих зорилгоор энэ бол гарч ирсэн. Тэгээд би чинь одоо нөгөө нэг ардчилсан залуучуудын холбооны тэргүүн дэд ерөнхийлөгч ажилладаг. Хэзээ болсон юм? 2023 оны 23 онд. Тийм. Тэгээ 23 онд ардчилсан залуучуудын холбооны тэргүүн дэд ерөнхийлөгч болтлоо бас тий эмэгтэйчүүдийн өрсөлдөөн, залуучуудын өрсөлдөөн энэ дунд бас ялгарч тоож гарч ирэхэд бас ямархуу одоо ялгарал гэдэг юм уу, амжилт давуу тал байсан бэ? Гэхдээ яг хаа ер нь бол нөгөө нэг цахим орчинд нэлээд өөрийнхөө үзэл бодлуудыг бас нэлээд хэлж явдаг. Тэгээ тэр маань ч гэсэн манай намын гишүүдэд нэлээд таалагддаг байсан. А дээрэс нь болохоор ер нь нэг юм хөдөлгөөн өөрөө нэлээд их өрнөсөн л дөө. Бүсийн чуулганууд манай нам их хийж явж байсан. Тэгээ тэр үеүд дээр бас ингэж гарч ирж яриад бид нар чинь бизнес зөвлөл гэж байдаг. Залуу бизнес эрхлэгч нарыг ер нь намдаа татъя гэдэг бодлогоор л үндсэндээ бол ажиллаж эхэлсэн. Тэгээд бизнес эрхлэгч гэхээр бид нар чинь дандаа топ 100-г хараад байдаг. А гэтэл бизнес эрхлэгч нар чинь бол одоо жишээ нь сумандаа хүнсний дэлгүүр ажиллуулж байгаа хүн чинь ч гэсэн бизнес эрхлэгч байхгүй, бизнесмен байхгүй. Тэгэхээр тэр хүмүүсүүдийн дуу хоолойг ч гэсэн бид нар гаргадаг байх ёстой маа гэж бид нар л ярьж байсан. Тэгэхээр манай энэ бизнес зөвлөл ч гэсэн маш өндөр нөгөө оролцоотойгоор бид нар шинэ үеийн одоо залуу бизнесүүдүүдэд жижиг дундууддаа боломжийг гаргаж өгөхгүй шүү дээ гэдгийг бол их ярьж гаргасан л та. Тий, яг улс төрд бас ингээд би бас өөртөө ч адилхан анх бол бас залуу, хамгийн залуу гишүүн болж их хуралд сонгогдож байсан. Аа тэгээд ингээд залуучуудаа гэдэг юм уу, эсвэл одоо цөөнх байж байгаа эмэгтэйчүүддээ гэдэг юм уу, илүү бас онцолж хардаг, а илүү бас тийм үү итгэл найдвар хүлээлгдэг. А тэрийгээ дагаад илүү бас нэг хариуцлага үүрүүлэх гээд байд юм санагддаг. А гэхдээ бол өөрөө бол бас богинохон хугацаанд маш сайн одоо бас танигдаж байгаа. Энэ нь бас одоо иргэдийн итгэсэн, тэгээ залуучуудын итгэсэн итгэлийг бол маш сайн одоо дааж ажиллаж байгаа би бас ойлгож байгаа. Тэгээ энэ чинь бас өөр чинь урд нь эрхэлж ирсэн ажилтай чинь холбоотой байж магадгүй гэж боддог. Тэгээд танайх бол яг бизнес эрхэлж байхдаа бол нөгөө Атмор гэж компани ерөнхийдөө бол бас байгаль орчны ээлтэй энэ чиглэлээр бизнес эрхэлж байсан гэж ойлгож байгаа. Тийм, манай аавын үүсгэн байгуулсан компани л да. Тэгээд энэ чинь нөгөө гэр бүлийн бизнес болохоор нөгөө багасаа тэг тэрийг ингээ хараад өсчдөг учраас ер нь энэ инженерингийн салбар яагаад хөгждөг юм бэ гэдгийг л ер нь нэлээд ойлгодог болсон юм. Тэгээд үндсэндээ энэ инженерингийн салбарыг хөгжүүлэхийн тулд бид нар ингээд маш олон чиглэлээр бол одоо хувийн компаниуд бол одоо оролдож үзчихсэн. Тэгэл бид нар чинь ингээл томоор нь одоо дэд бүтцийн шугамуудыг татаал тий одоо Улаанбаатарын нүхэн жорлон утааны асуудлуудыг шийдчих болох юм байна. Тэрэнд нь төр оролцоод өгөх юм бол болно гэж боддог байсан бол ер нь цаад утгаараа энэ маань бол ядуурал юм байна л гэдэг эцсийн дүгнэлтэн дээр маш олон буруу одоо шийдвэрүүдийг манай төр гаргаж байгаа. Тэрийг хараад байхаар ер нь хүн өөрөө баян болоод. Хүмүүс иргэд өөрөө орлоготой болоод ирэх юм бол орон сууцнд амьдрах юм уу, хаусанд амьдрах юм уу, тэрнийгээ одоо ямар инженерингийн шийдлээр шийдэх юм гэдгийг хүмүүс өөрсдөө шийдээд явчих боломж бололцоотой. Хүн гэдэг амьтан чинь маш одоо ухаалаг хүн шүү дээ. Тэгээ тэрийг заавал төр орж ир шийдээд авах шаардлагагүй маа. Тэрнээс заавал төр татвар төлөгч нарын мөнгийг маш их өрөн таран хийгээд авах шаардлагагүй маа гэдгийг л ойлгосон юм. Өнөөдөр бол үндсэндээ гэр хорооллыг утаанаас салгахад, энэ одоо тийм агаарын орчны бохирдлыг бууруулахад, яндан буулгахад, хөрсний бохирдлыг алга болгоход ерөөсөө л гол юм бол инженерийн шугам сүлжээ, цэвэр бохир ус, халаалтын асуудал. А тийм болохоор өшөө илүү тийм үү, яаж яндан буулгах уу, яаж жорлон байхгүй болгох уу гэдэг дээр ерөөсөө л гэр хороолол бид нар цэвэр бохир усны шугам татж байж, халаалтын асуудал шийдэж байж, гал түлхээ болино, утаа гарахаа болино, хөрс бохирдвол жорлуухаа болино. Энэ үүднээс харин одоо бизнес өшөө илүү хөгжих ёстой юм шүү. Энэ нэг сонин ойлголт байгаад байгаа. Технологийн хувьд бол ерөөсөө инженерингийн хувьд ямар ч асуудал байхгүй. Бид нар дэлхийн маш гоё гоё технологиудыг оруулж ирээд шууд шийдэж болно. Зүгээр өнөөдөр хүртэл яагаад шийдээгүй юм гэхээр бид нар ядуу байгаатай л холбоотой байгаад байгаа. Бид нарт угаасаа тэр хэмжээний хөрөнгө оруулалтуудыг хийх, тэр хэмжээний мөнгийг гаргах боломж нь байхгүй. Тэгээд нэг уламжлалт сэтгэлгээ бас байгаад байгаа юм шиг харагдаад байгаа. Одоо энэ Улаанбаатар хот болохоор чинь социализмын үеэс тавигдсан нэгдсэн одоо сугам сүлжээнд холбогдож явж байгаа. А бусад хотуудын жишгийг хараад үзэхээр, шинэ хотуудыг ялангуяа хараад үзэхээр чинь дандаа бие даасан эх үүсвэрүүдээр холбогдсон. Барилга байгууламжинд нь өөрсдийгөө бие даагаад одоо хангадаг болсон. Тэр нь өөрөө ашиг түлхийн коэффициент хамаагүй өндөртэй, бүтээмж өндөр, хямд зардалтай байгаад байгаа. Тэгээд үзэхээр чинь бие даагаад барилгууд өөрсдийгөө шийдэж чадж байгаа юм бол заавал тэрийг төр авчиж хийгээд байх ямар шаардлагатай юм бэ? Тэр чинь одоо ингээд маш том шугам олоо одоо бид нар явууллаа гэж бодоход одоо шугамын дулаан алдагдал гэдэг чинь ямар өндөр байдаг билээ те. Тэгж байгаа чинь бид нар нийт үйлдвэрлэсэн эрчим хүчнийхээ шугамын дулаан алдагдал 30% нь л зөвхөн гудамж одоо талбай халаагаад дуусчихж байгаа. Тэгэхээр энэ зардлаа бодоод үзэх юм бол бид нар нөгөө нэг зах зээлд нь буцаагаад даатгадаг зарчим руугаа орчих юм бол илүү одоо улсын хувьд арай хэмнэлттэй болов гэж би бол хараад байгаа. А мэдээж компанийн хувьд бол нэгдсэн шугамын тавина уу, тэр хувийнх нь байна уу, юу нь байна уу, хэрэглэгч өөрөө сонгоод явхад бол аль нь ч байж болно л доо. Тий, яг би бол Ховд аймагт бас ингээд гэр хороолол дунд те яндантай жорлонтой айлуудын дунд цэвэр бохир усны шугам татсан айлууд маань одоо үндсэндээ гал тулж утаа гаргахгүй гадаа гарч одоо бие засч хөрс бохирдуулахаа болж байгаа. Энэ одоо шийдэл бол улс даяар бас хэрэгжүүл болох юм шаарддаг юм л та. Тэгэхээр танай туршлага бол энд нэлээд байгаа гэж бодож байна. Тэгээ энэтэй холбоод бас ярихад бидэнд өнөөдөр бас энэ одоо хүрээлэн байгаа орчин те ногоон байгууламжийн асуудал. Одоо өнөөдөр бид нар бас ингээд Winter Garden энэ сайхан өвөл зуны одоо дөрвөн улирлын хүлэмжийн дунд сууж байна. Ерөөс яаж одоо хүлэмжийн хийх ялгарлыг багасгах уу гэдэг дэлхийн нийтээр анхаарч байгаа. Яагаад гэвэл ерөөсөө эрчим хүч юм болгонд одоо эрчим хүч одоо хүний амьдралд чи одоо унтах, идэх, одоо өмсөх гэсэн одоо анхдагч гурван хэрэгцээ байдаг бол түүнтэй адилхан эрчим хүч, тог цахилгаан байхгүй бол үндсэндээ хүн бол амьдарч чадахаа болчихож байгаа. А тийм болохоор одоо энэ эрчим хүчний хэрэглээг бас хэрхэн яаж хэмнэлттэй байлгах вэ? Хүлэмжийн ялгарлыг яаж бууруулах вэ? Энэ лүү бас чиглэсэн бодлого бас нэлээд хэрэгтэй байх юм л да. Одоо ядаж бидний одоо сүүлийн үед одоо хэрэглэж байгаа нөгөө хиймэл оюун ухаан AI, Chat GPT шинэ одоо маш их одоо эрчим хүч хэрэглэдэг гэдэг. Үүнийг одоо хэрхэн одоо эрчим хүчний өсөн нэмэгдэж байгаа хэрэгцээг яаж хангах вэ? Энэ өсөн нэмэгдэж байгаа эрчим хүчний хэрэгцээг хангахдаа яаж тийм үү байгаль орчинд ээлтэй байх вэ гэдэг дээр одоо бас өөрийн чинь бас нэлээд үнэтэй ялгарч бас дуу хоолойгоо илэрхийлж одоо байгаа гэж бас ойлгож байгаа. Тийм, ер нь энэ эрчим хүчтэй холбоотой асуудлыг ярихаар би гэр хорооллоор нэлээд их ажилладаг байсан. Тэгээд айл дээр очиод ярихад бол за та одоо ингээд нүхэн жорлонгоо шийдээд те гэртээ сайхан халуун хүйтэн усанд ордог болоо гэд ингээд анх бол нүхэн жорлонгийн асуудлыг илүү түлхүү ярьдаг байсан. А гэхдээ нүхэн жорлонгийн асуудал чинь өөрөө одоогоор Монголын нөхцөлд бол одоо люксус буюу одоо дээд зэргийн тансаг хэрэглээ байгаад байгаа. Бидний хувьд хамгийн түрүүнд шийдэх ёстой асуулт нь яаж дулаан байх вэ гэдэг асуудал. Энэ чинь өөрөө хөлдөж үхэхгүй байх буюу анхдагч хэрэгцээ байгаад байгаа. Тэр утгаараа нүхэн жорлонгийн асуудал бүр хойд талдаа, нөгөө талдаа болохоор дулаан халаалттай холбоотой буюу эрчим хүчтэй холбоотой асуудал нэг талдаа амьдралын шаардлагаар бид нарт гараад ирсэн. Тэр чинь утаа яагаад гарч ирж байгаа гэхээр угаасаа эрчим хүчний дутагдлаас л болж гарч ирдэг. Тэгээд одоо манай монголчууд чинь нөгөө энэ эрчим хүчний реформ гарч ирээд одоо үнэ тарифыг бид нар өртөгт нь нийцүүлье гэд ингээд яриад эхлэхээр энэ чинь үнэ цэнтэй бүтээгдэхүүн юм байна, үнэтэй юм байна гэж бодохоор яаж хэмнэх үү гэдэг тэр дадлууд буцаж гарч ирж байгаа юм л да. Байшингийн дулаан алдагдalгүй байшин барих чинь чухал юм биш үү гэдэг асуудал буцаж гарч ирнэ. А хэмнээд авах юм бол бид нар бага эрчим хүчээр одоо удаан хугацаанд бага зардлаар удаан хугацаанд халааж чаддаг байх юм бол энэ чинь бол буцаад нөгөө бидний яриад байгаа байгаль орчинд ээлтэй ногоон гэдэг зүйлээ дэмжиж явчихна. А энийг байран дотор амьдарч байгаа хүмүүс одоохондоо хийж чадахгүй байгаа. Яагаад гэхээр чинь бид нар чинь ерөөсөө нэгдсэн дулаанаар явчихдаг. Зарим одоо 1 2 давхрын ч байдаг юм уу, айлууд нь бол маш өндөр температуртай халуун. Тэгээд порч онгойлгочихсон сууж байдаг. Дээшээгээ болоод ирэхээр даралт нь хүрэхгүй болохоор нөгөө 9 10 давхрын айлууд нь болохоор хүйтэн болчихдог. Ийм асуудалтай байж байгаа. Тэгэхээр чинь бид нар нөгөө нэг тоолууржуулалтын асуудлыг тавьж өгөх ёстой болчихоод байгаа юм л даа. Зайлшгүй яаралтайгаар энэ тоолууржуулалтыг хийгээд эхлэх юм бол хүн өөрөө би хэдэн градусын температурт байх юм гэдэг тэр сонголтоо хийчихнэ. Дээрээс нь хэрвээ би нэг 7 хоног хөдөө яваад ирэх байх юм бол тэр хоногтоо градусаа бас буулгах ашиглахгүй байгаа юм чинь. Ингээд ирэхээр бид нар бол 20-30% хэмнэлтийг бол шууд тоолуурын тусламжтайгаар бол хийх боломж нь бас байна. Тэгээ илүү хэрэглэж байгаа бол илүү төлнө, бага хэрэглэж байгаа бол бага төлнө. Өнөөдөр одоо үндсэндээ бол нөгөө тийм тогтолцоо алга тийм. Ерөөс бага хэрэглэж байсан ч адилхан төлдөг, их хэрэглэж байсан адилхан төлдөг. Энэ дээр одоо үндсэндээ бол өнгөрсөн жилийн бас засгийн газраас гаргасан шийдвэр та бүхний бас эрчим хүчний одоо лобби бүлэг тодорхой хэмжээнд бас дэмжиж ажилласны бас үр дүнд одоо өнөөдөр эрчим хүчний хэмнэлт гэдэг юм байх хэрэгтэй байна. Хэдийгээр одоо эрчим хүчний үнэ тариф өсөж байгаа ч гэсэн нөгөө талдаа эрчим хүчнийг тийм хэмнээд илүү ухаалаг хэрэглээтэй болж иж илүү бас тийм амьдрал ая тавтай болох юм байна гэдгийг бол иргэд нэлээд ойлголттой болох шиг боллоо, тийм ээ. Дараагийн цаашаа хийх алхам юу гэж хардаг вэ? Ер нь одоо нэг сонин гацалтын үед ирчээд байна. Одоо нэг үг бол ярихад энэ нэг үзэл баримтлалын хувьд ялгаатай тал үүсчээд байгаа юм л даа. Бид нар чинь бол ингээд үнэ чөлөөлнө гэж ярьсан. Тэр нь болохоор зах зээлийн өрсөлдөөнөөр хэн хямд эрчим хүч үйлдвэрлэж чадчихээн нар салхи нь одоо нүүрс нь аль нь ч бай. Тэр хямд нийлүүлж чадж байгаа нь өрсөлдөөнөөрөө оруулаад нийлүүлье гэдэг энэ зарчим ярьж байгаа. А гэтэл одоо явж байгаа бодлого нь засгийн газраас юу яваад байна гэхээр нэг том том станцууд дээр болохоор засгийн газрын одоо үнийг одоо тогтоож өгч штэ одоо хилцлээр тэр нь болохоор одоо 600 мегаватт ч байдаг юм уу, 300 мегаватт ч байдаг маш том хүчин чадлын станцуудыг барьчихъя, тогтвортой гэрээгээр одоо 8 9 центээр гэрээлээд 20 жилээр явчихъя гээд ингэж байгаа. За ингээд явчихад асуудал нь юу байна вэ гэхээр бид нар технологи яаж хөгжиж байгаа вэ? Техник технологи 90 зуунд байж байгаа. Өнөөдрийн 8 9 центийнх яг л байгаа одоо техник эдийн засгийн үндслээрээ тооцоо зөв байж болох ч гэсэн технологи сайжраад ирэхээр магадгүй 2 3 цент 20 жилийн дараа болчих байхгүй. Энэ одоо нөгөө үнэ өртөг чинь. Тэгээд ирэхэд тэр үед монголчууд бид нар яагаад энэ өндөр үнэтэй станцаас чинь заавал юм авах хэрэгтэй юм бэ гээд ярьж байгаа. Тэгээд яагаад энэ асуудал чинь өөрөө хямдраад байна гэхээр айл өөрөө хэрэглэгч одоо үйлдвэрлэгч болчихлоо шүү дээ. Эрчим хүч үйлдвэрлэгч болчихлоо. Би ямар ч тэр төрийн хамааралгүйгээр том дамжуулах шугамаар татаж орж ирсэн тэр хол байгаа станцаас юу авахгүйгээр өөрөө нарны панелууд тавиал өөрийнхөө хэрэглээг бүрэн дүүрэн хангаж болдог болчоод байхад чинь яагаад заавал тэндээс өндөр үнэтэй цахилгаан эрчим хүч авах юм бэ гэдэг энэ асуудал гараад ирэхээр үзэл баримтлалын хувьд манай энэ эрчим хүчний салбар яаж хөгжих юм бэ гэдэг дээрээ айгүй ондоо бодлоотой байгаад байна л даа. Би бас ерөнхий сайдаас ч бас энийг асуугаад байгаа юм. Тэгээд аль үзэл баримтлалаар явах юм? Өнөөдөр тогтвортой бодлоготой тийм үү? Бид бас тодорхой баталгаа өгчөөж энэ салбарт хөрөнгө оруулнаа. А энд хөрөнгө оруулах хүмүүсийн сонирхол нэмэгдээд олон их цахилгааны тийм үү их усрүүд тийм үү дулааных байна уу, нарных байна уу, салхиных байна уу, усан цахилгаан их усэр нэмэгдээд эхлэхээр аяндаа өрсөлдөөнийхөө зарчмаар үнэ нь буурнаа. Тийм болохоор бидний төрийн бодлогыг тодорхой болгоод тогтвортой болгоод өгчээ. А энэ хөрөнгө оруулах хүмүүсийг хөрөнгө нь эрсдэлгүй нөхцөлийг бүрдүүлээд өгчээ. Үүний дараа аяндаа үнэ аажимдаа буурах байх аа гэж бас хэлдэг л дээ. Тийм. Тэгэхээр бид нар энэ тархмал эх үүсвэрүүдийг аягүй сайн дэмжих хэрэгтэй байгаа. Нэг том станцуудыг одоо дэмжих гэхээсээ илүү манайх чинь өргөн уудам тал нутагтай дээрээс нь тархай бутархай буюу одоо жижиг суйрингууд суйран газрууд ихтэй. Тэгэхээр тухайн байршил болгон дээр нь одоо 50 мегаватт гэж байдаг юм уу. Тийм аймагуд өөрсдөө бие даагаад хөгжих боломжийг өгөөд ингээд нөгөө нэг тархмал эх үүсвэрүүдийг дэмжиж өгөх юм бол энэ чинь цаг хугацааны хувьд ч тэр дээрээс нь өрсөлдөөнөө ч гэсэн дэмжиж өгөх боломжтой юм л даа. Одоо танай аймаг дээр бол одоо Эрдэнэбүрэнгийн усан цахилгаан станц хөдлөх гээд явж шít. Энэ бол одоо манай Монгол улсын хувьд маш том одоо үйл хэрэг болж байна гэж би бол хараад байгаа шүү дээ. Дөргөний усан цахилгаан станц 2008 онд ашиглалтанд орсон Ховд аймагт. Барина барихгүй, байгаль орчинд хортой хоргүй гэж олон жил маргалдсан. Аа тэгээ ашиглалтанд орсон. Өнөөдөр Дөргөний усан цахилгаанаас 1 кВт эрчим хүч 50 төгрөгөөр гардаг. 50 төгрөг. Аа Тайшийн усан цахилгаанаас 37 төгрөгөөр гардаг. Дөргөнийг барьж явах үед л Ховд аймгийг бүрэн хангана гэж хүмүүс ярьдаг байсан. А тэгээ баригдсан чинь Ховд аймгийн одоо 3-1-ийг л хангадаг болсон. Яагаад ийм болсон бэ гэхээр эрчим хүчний хэрэглээ одоо хязгааргүй нэмэгдэж байна. А тог цахилгаан гэдэг нь урд нь бол айл өрхөд үндсэндээ бол за эхлээд гэрэл чийдэн, за араас нь плитк, за тэгээ телевизор хөргөгч гэж хардаг байсан. Эхлээд гэрэлтэй болчих гэж боддог. Дараад нь плитктэй болоо хоолоо хийдэг бол дараад нь зурагтаа үздэг болъё. Дараад нь махаа муудахгүй тулд хөргөгчтэй болъё гэж. А тэгвэл одоо ингээд өшөө цаашаа хэрэглээ их нэмэгдэж байгаа. Хэрэглээ нэмэгдэхийн хэрээр тийм үү? Тэр хэмжээгээр нөгөө эрчим хүчний одоо эх үүсвэр. шаардлагатай болж байгаа. Тэгээ энэ үүднээсээ бид нар Эрдэнэ мөрөнгийн усан цахилгаан станцыг 12 оноос одоо миний хувьд одоо санаачлаад хөөсөлж эхэлсэн. Энэ л одоо бүтээн байгуулалтын ажил эхлэж байгаа. Тэгээд Эрдэнэ мөрөнг ярьж эхлэх үед үндсэндээ Баруун 5 аймгийг бүх бүтэн хүчин чаналаар хангана гэж бид тооцож байсан 90 мегаватт. А гэтэл одоо 90 мегаватт Эрдэнэ мөрөнгийн усан цахилгаан станц 2028 онд ашиглалтанд ороход Баруун 5 аймгийг дөнгөж бас 3-1 л болж байгаа. Яагаад гэвэл хэрэглээ маань өдөр шөнөгүй одоо тийм үү жил ирэх тусам байнга өсөж байна. Цаашдаа өсөх юм шиг байгаа юм тийм ээ. Ер нь хэрэглээ өснө гэдгийг бид нар сайн талаас нь харах хэрэгтэй шүү дээ. Тийм бас одоо энэ онгоцоор нисээд явж байхад Хойд Солонгос, Өмнөд Солонгосыг одоо шөнө ингээд харахаар Хойд Солонгос таг харанхуй байдаг, Өмнөд Солонгос ямар гэрэлтэй байдаг билээ тий. Тэгээд тэрнийгээ дагаад эдийн засаг бас өсөж байгааг харуулдаг. Тэр утгаараа бид нар эрчим хүчний эх үүсвэрүүдээ маш сайн нэмээд тэгээд тэрнийгээ дагасан аж үйлдвэрийн боломжууд нь ч гэсэн нэмэгдээд ирэхээр манай эдийн засаг бол одоо 1 төгрөг эрчим хүчинд оруулах юм бол тэр өөр 4 төгрөг болгож одоо нэмэгддэг ийм эффекттэй байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол бид нар энэ эрчим хүчний хэрэглээ нэмэгдэж байна гэдгийг сүүлийн үед одоо манай эрчим хүчний яам бол ингээд аймаар аюул юм шигээр яриад байгаа байхгүй. Бүгдээр одоо хэмнэцгээе, бага хэрэглэдэг болъё гээд. А эсрэгээрээ бид нар эрчим хүчнийхээ эх үүсвэрүүдийг маш ихээр нэмээд дэлхийд өрсөлдөж чаддаг хамгийн хямдхан эрчим хүч үйлдвэрлэгч болчих л даа. Тэгэх юм бол дэлхийн манай төр ирж шин. Манай эрчим хүч дээр. Одоо coin Монголд ирээд үйлдвэрлэж болно биткойн тий. Бид нар тэдний бүгдийг нь дээрээс нь одоо хиймэл оюун ухаан одоо нэг мэдээлэл бэлтгэхэд маш их одоо эрчим хүч бас хэрэглэдэг юм байна шүү дээ. Яг зөвхөн одоо энэ хиймэл оюун ухаанд зориулсан эрчим хүчний одоо цахилгаан станцуудыг барьж байгуулна гэж одоо бас Америк улс ярьж эхэлсэн байлаа. Тийм болохоор цаашдаа бол ингээд тасралтгүй эрчим хүчний хэрэглээ байнга нэмэгдэн шинэ хэрэглээ бас бий болох юм шиг байна тийм. Манай цаг байгалийн цаг уурын онцлог нь ч гэсэн хуурай тэгээ хүйтэн орчинтой учраас энэ дата центрүүдийг манай Монголд барих бүрэн боломжтой болоо явж байгаа. Туйлын давуу талтай. Тэгэхээр бид нар хэрвээ хямд эх үүсвэрүүд байх юм бол энэ нөгөө нэг яаж дэлхий рүү гарах вэ гэдэг байсан бол өнөөдөр бид нар дэлхий манад хүрээд ирэх боломжтой. Тэр маань манай эрчим хүч дээр суурилсан одоо нар салхины одоо бүх одоо эх үүсвэрүүд нь бид нарт байна штэ. Хүсвэл бид нар бол атомын цахилгаан станцыг ч гэсэн барих боломж нь бүрэн нээлттэй байж байгаа. Тэгээд тэр утгаараа хараад үзэхээр бол эрчим хүч бол одоо бас нэг маш гоё гэрэл гэгээтэй салбар. Өнөөдөр жоохон ярихад хүнд байгаа ч гэсэн нэг ирээдүйд бол аягүй гоё салбар болно. Тийм болохоор эрчим хүчний одоо шинэ эх үүсвэрүүдийг тийм үү. Ерөөсөө л аль эрчим хүч үйлдвэрлэх шинэ эх үүсвэрүүдийг байнга одоо тасралтгүй нэмж явахад бол нэг тийм айгаад асуудалгүй. Нийлүүлэлт нэмэгдэхийн хэрээр үнэ буурах бололцоо бий болно. А ер нь эрчим хүчний хэрэглээ бол тасралтгүй одоо өсөн нэмэгдэж байна. А гаднаас гэсэн Монгол одоо эрчим хүчний одоо хямд эх үүсвэрийг ашиглаад бас хөрөнгө оруулах боломжууд бий болно гэж харж байгаа. Их өөдрөг харж байгаа юм байна тийм ээ. Харин тий өөдрөг харж байна. Гэхдээ бас их сонирхолтой. Би Эрдэнэ мөрөнгийн усан цахилгаан станц дээр бас сонсч илээ. Энэ станц баригдах гээд явж байгаа үед нь манай нэг сумын засаг дарга Ши Цзиньпин тий Ши Цзиньпин лөө захиа бичсэн байх юм билээ шүү. Энэ одоо Монголын байгаль орчинд хортой нөлөө үзүүлэх гээд байна. Энэ төслийг зогсоомоор байна гэдэг. Тэр одоо яг бодиттой болсон юм зүйл үү? Яг бодиттой болсон зүйл. Тэр хүмүүстэй ингээд манай их хурлын гишүүд одоо бид бүхэн бас мэдээлэл дутуу өгдөг, буруу өгдөг. Эрдэнэ мөрөнгийн усан цахилгаан анх санаачилсан хүний одоо байнга одоо ярьж хөөцөлдсөөр ажил ингээд бүтээд явж явах явцад одоо эрсдэлтэй жоохон галтай асуудал учраас манай улс төрчид айдаг барьж авахаас. Миний хувьд л жоохон зоригтой барьж авсан. А тэгээд тэр одоо Увс аймгийн Өмнөговь сумын одоо Улиас баг ингээд нутагт үндсэндээ нууран дотор орж байгаа. Өвөлжөө хаваржаа хашаа байшин бас нэг бага сургууль эднэр. А тэгээ ингээд нутаггүй боллоо бидэнд. Бидний нутгийг оронд нь хаана яаж амьдрах юм бэ? А ер нь одоо энэ байгаль орчин сөрөг нөлөөтэй шүү дээ. Тэгээд нэлээн бослого тэмцэл хийгээд Улаанбаатар хотод ирж байсан. Тэр үед би бас уулзаад учирлаад ингээд яриад ойлгуулахаар ийм л байсан юм уу те ийм байсан юм бол болох юм байна шүү дээ. Болохгүй юм алга байна шүү дээ. А гээд тэр хүмүүс тайвшраад буцаж ирсэн. А тэр хооронд одоо болж байсан процесс бол Си Цзиньпин дарга хүртэл захиа бичээд одоо өмнө сумын иргэдийн хурлын дарга нь. А тэрнээс болж бүх асуудал болж ирсэн. А тэгэхээр бид иргэдийн мэдэх эрхийг хангаад иргэдэд зөв ойлголт өгчих юм бол одоо өнөөдөр эсрэг хүсэл байхгүй л байж байгаа байхгүй. А тэгэхгүй болохоор л ингээд эсрэг хүсэл байдаг. Тэгээ бид бол одоо их хурлын гишүүн нэг үндсэн бас нэг үүрэг бол сонгогч нартайгаа илүү холбоотой ажиллаж тийм үү. Тэдний мэдэх эрхийг хангаж, тэдний дуу хоолой болж, тэдний төлөөлөл дуу хоолойгоо бас төр засагт хүргэж явах хэрэгтэй. Энэ тал дээр бас одоо нэлээ санаачлагтай ажиллах их зөв байдаг шүү гэж бас та чи одоо манай парламентод хамгийн олон сонгогдсон гишүүний нэгт бараг тань шиг 5 удаа сонгогдсон гишүүн. А байгаа тий хэд хэдэн гишүүн байгаа тий. Гэхдээ одоо ингээд яг тойргоо бол та сольж байгаагүй. Яг би тойрог сольж байгаагүй тий. Ердөөсөө дандаа Ховдоос байсан гэхээр ер нь яг Ховдын сонгогч нарыг бол бараг ингээд нэг гэр бүлийн гишүүн гэдэг шиг нь таньдаг болсон. Тий, ерөнхийдөө бол баруун бүсийн одоо алслагдсан бүс нутгийн ард иргэдийн зөвхөн Ховд гэлтгүү те Баян-Элэгий, Увс, Завхан, Говь-Алтай гэдэг энэ аймагуудын ард иргэдийн зовлон жаргал те энэ бүх юмнууд одоо гарын тавар шиг мэднэ. Ямар асуудал тулгамдж байгаа хэрхэн яаж шийдвэрлэх үү гэдэг тал дээр бас тийм үү. Тодорхой шийдлүүд гаргаад ингээд бас явж байгаа. Энэ нь бас тэгээ яг ард иргэдийн төлөө гээд бас бүс нутгийн хөгжлийн төлөө гээд ингээд явахаар бас ард иргэд ойлгодог, дэмждэг, итгэдэг. Тийм учраас бас олон дахин сонгодог юм байна лээ. Тэгээ бас иргэддээ бол их баярлж явдаг да. Яг бас итгэлийг даах юмсан гэж хичээж явдаг. Ер нь тэгээд нөгөө их хурлын гишүүн сонгогдох үедээ, тийм үү, уулыг нурааж одоо усыг эргүүлнэ гэж баахан амладаг. А сонгогдсноос хойш алга болчихдог. Ийм хүмүүс дахин сонгогддоггүй. А тийм болохоор ерөөсөө л алхам тутамдаа би энэ улс орны эрх ашигын төлөө ажиллах ёстой шүү. Надад итгэсэн сонгогчдын итгэлийг би дааж ажиллах ёстой шүү. Түүний тэр бүгдийн дээр зовлон жаргалыг бас сонсож ойлгож шийдэхийн тулд анхаарах ёстой шүү гэж байнга одоо бодож сэтгэл зүрхэндээ бас одоо хичээж явах юм бол энэ улс төрд бас тогтвортой байх боломж байдаг юм байна лээ гэдгийг бас зүгээр хэлье. Тэгээд бас дараагийн асуудал бас нэг ярихад шагнал дээр өөрөө бас тийм их эмзэг байдаг юм байна лээ. Шагналын асуудал дээр. Энэ чинь одоо монголчууд төдийгүй энэ дэлхийн нийтээрээ бас шагнал одоо хүн ч гэсэн магтаалын үгэнд дуртай, урамшуулах, одоо урамшуулах юм бол шагнах юм бол магтах юм бол улам л урам зориг орж эрч хүч орж идэг. Яагаад одоо энэ бас шагнал дээр нэг жоохон тийм эмзэг байгаад идэв? Яг нь ер нь бид нар шагналаа ямар хэлбэрээр авдаг вэ гэдэг асуудал байгаа юм л даа. Хүнд жишээ нь ямар хэлбэрээр бид нар шагналыг өгвөл тэр нь илүү бодитой юм бэ гэж харахаар ер нь чөлөөт эдийн засгийн нийгэм рүү бид нар ч одоо шилжчихлээ шүү дээ. 30 жилийн өмнө одоо шилжилтээ бид нар хийцэн. Тэгэхээр хүнд хөдөлмөрлөх юм бол тэр хөдөлмөрийнх нь хөлсийн цалингийг бид нар өгч сурах хэрэгтэй байгаа юм л даа. Ерөөсөө тэрэн дээр л миний үндсэн одоо эсэргүүцдэг шалтгаан байгаад тийм. Нэг залуучууд тийм одоо ингээд залуучууд дээр бол дандаа ярьдаг л даа, ингээд манай одоо ахмад үеийнхэн та нар ингээд зүгээр л ажиллаад хажууд ингээд дагаад та нар юм сурна, зүгээр ингээд ажил гээд тэгээд одоо бараг хөдөлмөрийн мөлжлөг шахуу байдлаар 1 2 жил ямар ч одоо цалин өгөхгүйгээр тэр залуу хүний одоо хөдөлмөрийн цаг бүтээмжүүдийг ашиглаад ингээд явцсан байдаг. Тэгээд тэрийг болохоор зөв гэж нэрлэдэг. Тэгснээр шинэ жилээр болонгуут одоо нэг шилдэг юу ч гэдэм юм уу тий оны тэргүүний ч юу гэдэг нэг юм нэртэй нэг удам медаль өгсөн байдлаар ингээд хаазгалаад өнгөрчдөг. Тэгээд энэ социализмын үед бол тухайн үед нөөц боломж айгүй бага байдаг байсан. Тухайн үед нийтээрээ тэгш одоо цалин авдаг байсан. Тэгээ тэр хүмүүсүүдийг чинь сайн илүү идэвхтэй урамшуулж ажиллуулахын тулд хөшүүрэг нь өөрөө одом медаль байдаг байсан. А тэр үедээ гэхдээ тэр нь үнэ цэнтэй бас олддог байсан. Тухайн үеийнх нь хүмүүсүүдтэй бол үнэ цэнтэйгээр авдаг байсан. Гэтэл зах зээлийн нийгэмд шилжсэн чинь бид нар нөгөө хүмүүстээ яг хөдөлмөрлөж явах үед нь өгч ирсэн одоо тэр нөгөө өгөх ёстой байсан хөдөлмөрийн медалийн одоо мөнгийг өгч чадаагүй. А тэгээд одоо болохоор нэг санаа зовсон юм шигээр бүх хүмүүст нь хавтгайруулж тараадаг зүйл болчиход байгаа. Өнөөдрийн нийгэм дээр. Энэ чинь өмнөх нийгэмдээ бол утга учиртай үнэ цэнтэй олддог байсан зүйл чинь өнөөдөр болохоор шуудан дотор хийгээд аваа явцдаг. Тэгээд нэг юм ямар ч үнэ цэнгүүгээр хэн дуртайд нь өгдөг нэг ийм зүйл болоод ирэхэр чинь өгсөн авсандаа ч тэр айгу ээлгүй утга учиргүй зүйл болоод ирчихэж байгаа. А тэр утгаар нь л би энийг үнэ цэнтэй болгох хэрэгтэй маа гэж бодоод идэв. А тэгэхээр үндсэндээ шагнал дээр бол өөрөө бол бас ингээд төр жоохон оролцоогоо багасгаач. Хувийн хэвшлийнхэн өөрсдөө, тийм үү, хийсэн бүтээснийг нь үнэлээд урамшуулаад тодорхой мөнгөн болон мөнгөн бус хэлбэрээр, тийм үү, дэмждэг байж байхад нь дээрээс нь дахиад ингээд бас буруу зохимжтой биш ээ гээд энэ тал дээр одоо тэгээд ямар хөө алхам хийж бодож байгаа юм? Ерөнхийдөө бол энэ бид нар үнэ цэнжүүлэх буюу одоо ядахдаа энэ шагнал тодорхойлж байгаа энэ процесс байгаа шүү дээ. Ямар хүнд нь шагнал өгөөд ямар хүнд нь өгөхгүй байгаа юм бэ гэдэг энэ сонгон шалгаруулалтыг айгүй тодорхой болгочмоор байгаа. Хэнд ямар шалтгаанаар өгч байгаа юм бэ? А дээрээс нь энд бас төсвийн мөнгө буюу татвар төлөгчдийн мөнгө хэдэн төгрөг явж байгаа юм бэ гэдгийг бид нар бас харчмаар байна шүү дээ. А тэгэхгүй бол ингээд тоон мэдээллүүдийг би аймагудаас ингээд аваад үзэхээр нэг 400 300 ширхэг медалуудыг бол ингээд ямар нэгэн нэртэйгээр ингээд тараасан байгаад байгаа аймагуд бол дор хүрнэ жилд. А тэрнтэйгээ холбоотой 20 30 40 сая төгрөгийг бас дахиад гаргачихсан байгаа. Тэр чинь одоо нөгөө нэг сав юунаас нь авахуулаад зардал бас дагалдаж гарч байгаа шүү дээ. Тэр бид нар манай Монгол улс өнөөдөр шийдэх ёстой асуудлууд зөндөө байж байна. Тэгж байхад заавал бага ч гэсэн тэр одоо үргүй зардлуудаа бид нар багасгах шаардлагатай. Тэр утгаараа бол энэ одом медалийг үнэ цэнжүүлэх гэдэг одоо нөгөө хуулийн төслийг ерөнхийдөө бол өргөн бариад энэ дээр бол сонгон шалгаруулалтын журмыг тодорхой болгож өгье. Дээрээс нь социализмын үеэс гаралтай одоо хөдөлмөрийн улаан тугийн одон ч гэдэг юм уу тий. Тэр нэршлүүдийг бид нар солих шаардлагатай. Шинэ үетэйгээ нийлүүлж тэр нөгөө нэг нэршлүүдээ бас шинээр ингэж гаргаж ирээд үнэхээр өнөөгийн нийгэмд өнөөгийн үнэ цэнд нийлцэж байгаа тэр медалуудыг бас ингэж үлдээж байж болно шүү дээ одоо. Ер нь бол хараад байх бас яг саяных шиг өөрөөгөө бол тийм зоригтой чөлөөтэй бас илэрхийлээд байгаа. Энийг бол сайн тал гэж харж байгаа. А гэхдээ заримдаа бас алддаг. Улсын хурлын гишүүн чинь одоо бас алдах эрхгүй. Олон нийтийн ард түмэн бүгд харж байдаг. Энийг алдаа бол заримдаа одоо маш том асуудал болдог. Энэ болгон дээр одоо хэрхэн яаж одоо бодож шийдвэр гаргаж байна. Одоо улсын их хурлын хууль тогтоох, хуулийн хэрэгслийн хяналт тавих, ард түмнийг төлөөлөх гэх үндсэн одоо гурван бидний чинь чиг үүрэг байгаа шүү дээ, тий. Энэ болгон дээр одоо үндсэндээ зөвхөн хувь одоо цэнгүүн, хувь Бямбацогт гэдгээсээ илүү одоо бидний амнаас гарч байгаа үг болгон ард түмэн бас юу ярих нь уу гэж сонсч байдаг. Тэглэх одоо миний хувьд чинь бол миний хийж байгаа үйлдэл бол монголчууд, Монголын залуучуудын одоо төлөөлөл нь ингэж харж байна гэхээр маш олон хүмүүсийн одоо өмнөөс дуугарч байгаа. Зөв дуугарах юм бол залуучууд сайн байна гэж харна. А буруу дуугараад буруу яваад их юм бол залуучууд их муу байна шүү дээ. Одоо энэ хар даа гэж хэлээ. Тэгээ тэр утгаараа бол би зоригтой байя гэж шийдэж байгаа. Тэр нь болохоор магад эрчим хүчний реформ яриад үнэ өртөг нэмэх шаардлагатай гэж хэлэхэд бол хүмүүс дургүй байсан. Энэ дээр бол мэдээж хэрэг ингээд хувь гишүүний хувьд бол яагаад ийм ярьж байгаа юм бэ чи залуу хүн арай илүү хөнгөн, арай илүү гэгээтэй салбарын асуудлуудын талаар яриач те AI хөгжүүлэлт ч байд юм уу, цахимжуулалт ч байд юм. Энэ бол ингээд залуу хүн ярихад гоё сэдвүүд шүү дээ гэд. Тийм гоё сэдвүүд гоё байж болно. А гэхдээ бид нар ингээд нөгөө гоё харагддаг улс төрчидтэй байх нь чухал юм уу? Эсвэл манай Монгол улс өнөөдөртөө зөв алхмуудаа хийгээд шийдэл хийгээд сайжрах нь чухал юм уу гэдгийг бид нар гаргаж ирмээр байгаа юм л. Одоо пропорционал системийн давуу тал нь тэр шүү дээ. Бид нар ямар нэгэн тойргоос сонгогдоогүй учраас энд гарч ирсэн гишүүн болгонд өөрийн гэсэн нэг хөдөлгөчий гэсэн бодол тийсэн зорилгууд нь байж байгаа. Тэрнийгээ ямар нэгэн юмнаас үл хамааран хийчихье. А бид нар өнөөдөр буруу ойлгогдоод хүмүүст ойлгогдохгүй байгаа ч гэсэн цаад утгаараа манай Монголын эдийн засаг томоороо өөрчлөгдөж байгаа, сайжирч байгаа. Монгол улсын эрх ашигын төлөө байгаа зүйлс дээр Цэнгүүн гэдэг хүн одоо муугаар хэлүүлсэн ч бай хамаагүй шүү дээ. Тэр бол тэр өөрөө ямар ч утга учиргүй байхгүй. Яг бол улс төрд угаасаа хэзээ ч хүнээр дутахгүй дараагийн хүмүүсүүд байж л байгаа. А гэхдээ дараагийн залуучууд орж ирэхдээ миний алхаад тугалдсанаас цаашаагаа явмаар байгаа. А тэгэхгүй зүгээр ингээд энд Цэнгүүн гээд ингээд байсан. Тэгээд ингээд ерөөсөө хэний ч дургүйг хүргэдэггүй гоё юм ярьж байгаа л бууцсан хүн байх юм бол энэ чинь айгүй хайран 4 жил Монгол улсын хувьд өнгөрчихнө. Тэгэхээр ингээд ямар ч нэг юм нийгмийг одоо нэг хөдөлгөж болох зүйлсүүд нь одоо нөгөө нэг мэдээж хэрэг өөрчлөлт хийх болгон чинь дандаа эсэргүүцэлтэй тулгарч л таарна. Тэгэхээр тэр эсэргүүцлүүдийг бол даваад гаръя л гэж бодож байгаа. 24 онд би их хурлын гишүүн болно гэсэн тийм бодолтой байсан уу? Улс төрд бол идэвхтэй байна гэж бол боддог байсан. Тэр нь бол бид нар нөгөө нэг залуучуудыг улс төрчлөө гэдэг аймар дургуутсаад байсан шүү дээ. Ингээд чи битгий улс төр яриа, улс төр муухай шүү дээ. Ингээд зүгээр Instagram дээр гоё зурагнууд тавиал байвал ингээд гоё байгаа юм шиг. Бид нар ингээд зарим тохиолдолд нэг Монголын асуудлуудыг харахгүй байгаа юм шиг жүжиглж амьдарчихсан гэдэг нэг юм бас нэг хэсэг бөмбөлөг бас байгаад байгаа байхгүй. Тэгээ яг тэрний нэг хэсэг дотор ер нь бол би ч гэсэн амьдардаг л байсан л даа. Ингээд нэг өөрөө гайгүй ажил төрөл хийчдэг. Тэгээ тийм болохоор за заавал одоо тэг хүндрэлтэй юмнуудыг яриад яах юм. Стресстэй нийгмийн асуудлууд, видео бичлэгнүүдийг үзээд яах юм гэж бодоол өөрийнхөө ертөнц дотор амьдаръя гээд. Гэхдээ тэгэж явах зуураа бид нар ингээд нөгөө нэг чимээгүй масс болохоор ингээд яваад байхаар ийм тэнд нэг ийм одоо эрүүл бусаар попрлоор тий улс эх орныг ингээд хохироосон утгагүй шийдвэрүүдийг ингээд бид нар өөгшүүлээд байгаа юм байна гэж хардаг болсон юм. Тэгээ тэр нь юутай холбоотой гэхээр нөгөө ер нь бид нар залуучууд чинь бас өөрсдөө нэг гоё кул байя гэж боддог шүү дээ. Тэгээд нэг кул байна гэдэг нь болохоор ингээд улс төр ярихгүй байна гэж ойлгодог байсан. Гэтэл энэ чинь ерөөсөө гоё зүйл биш байгаа даа. Бид нар улс төржих ёстой. Заавал улс төрч биш. Зүгээр энгийн инженер хүн ч гэсэн улс төржих ёстой. Тэгж байж нөгөө салбарынхаа асуудлуудыг гаргаж ирнэ. Тэгээ тэр утгаараа бол энэ нөгөө нэг муухай үг гэдэг чинь төрийн төлөө огтон боож хүн мөхнө гээд. Тэр айгу муухай үг байгаа байхгүй юу? Тэр чинь иргэн хүн болгон оролцох ёстой байхгүй юу? Тэгэхээр бол Одоо тэгвэл үндсэндээ ингээд их хурлын гишүүн болсондоо нэг харамсахгүй байгаа маань тийм ээ? Үгүй. 2028 онд дахиад дэвших бодолтой юу? 28 онд хэрвээ надад боломж нь олдоод байвал явна. А тийм. Дахиад жагсаалтанд орохгүй шүү дээ. Тойрогт л явна шүү дээ. Тэгээд хаана ямар юугаар байх нь хамаагүй. А мэдээж хэрэг яагаад тэрийг хэлж ийн вэ гэхээр нөгөө нэг хийсэн үйл хэрэгтэй байх юм бол чадна шүү дээ. Үүсэн үйл хэрэгтэй байх юм бол энэ 4 жил надаас шалтгаалах байхгүй. Би хэрвээ бодож санасан зүйлсүүдээ хийж явбал чадсан байвал тэгэхээр ард түмнээсээ сонгогдоод гарч ирч чадчихвал дараагийн үйл хэрэгүүдээ хийгээд явна. А энэ 4 жилдээ хийж чадахгүй байх юм бол хангалттай энэ том боломжийг ашиглаж чадаагүй бол бас чадаагүй л гэл бас дүнгээ тавиулаад явдаг. Тэр утгаараа манай энэ парламентын 4 жилийн хугацаа чинь бас их зөв юм байна гэж хараад байгаа шүү дээ. Тэгэхгүй бол одоо нэг хүн сонгогдоол нэг хүн тэндээс ингээл шийдвэрүүдийг гаргаа явдаг болчвол яана тийм манай бас. Маш одоо парламентын тогтолцоог бид яаж бэхжүүлэх үү? Ерөөсөө энэ дээр илүү бодох хэрэгтэй. Тэгээ парламент маань бас зөв байж чадахгүй бол парламент маань өмнө тулгамдсан асуудлаа шийдэж чадахгүй бол ард түмний тэгээ хүлээлтэнд хүрч чадахгүй бол бас эрсдэл их үүсдэг. Тийм болохоор одоо бас яг аргагүй парламентын гишүүдээс бол үйл хөдлөл, үйл ажиллагаанаас те төр засгийн тогтвортой байдал, төр засаг нь цаашдаа бас ямар хуу тогтолцоотой явах уу гэдгээс шалтгаална. Тийм болохоор бид бүхэн бол илүү бас ухамсартай, илүү бас хариуцлагатай байх хэрэгтэй юм шиг байна. Сая бас өөрөө ярьлаа те. Залуу хүн бас ингээд. Би бас зорилготой байгаа, зоригтой байна гэж. Би өөртөө ч адилхан Монгол Ардын намын дэргэдэх бас залуучдын холбоо, оюутны холбооноос ерөнхийлөгч ингэж хийж байсан. Тэр үед бас залуучууддаа, бас оюутнуудаа хэлдэг юм бол залуу хүн зорилготой байх ёстой шүү, зоригтой байх ёстой шүү, бас зарчимтай байх ёстой шүү гэж. Тогтоож чадахгүй бол 3 зээгээ тогтоогод авчхаараа зорилготой, зоригтой, зарчимтай гэж одоо байнга захиж хэлдэг байсан. Яг түүнтэй адилхан одоо бас өөрөө бас мундаг зоригтой, бас зарчимтай, зорилготой байгаад бас сэтгэл хангалуун байдаг. Тэгээд энэ хэвээр бас Монголын парламент бас одоо тэгээд залуучуудын, за тэнд дунд бас эмэгтэйчүүдийн бас дуу хоолой болж одоо үргэлж одоо бас гялалзаж яваарай гэж одоо хүсье. За, маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр бас бид бүхэн ингээд энэ сайхан дөрвөн улирлын цэцэрлэгт одоо хүрээлэн ингээд нэртэй энэ газар бас ингээд ярилцлага хийж байгаа нь бас учиртай бас ингээ Монгол улстай мөнх одоо ногоон байгаасаа Монгол жилийн дөрвөн улиралтай, тийм ээ. Бас энэ хүлэмжийн хийг багасгахад бас одоо Монгол улс одоо мод тарьж ургуулж одоо тийм үү дэвгүтгийн сэтгэлийн таашаал авч тийм хүн болгон бас одоо Монгол улс одоо ерөнхийлөгч санаачилсан тэр бум мод гэдээ бас ярьж байгаа. Энэ одоо бас хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд гэдэг юм уу. Ер нь бас Монгол улсын иргэн болж төрснийхөө хувьд бас нэг ч гэсэн мод тарьж ургуулж ирсний ногоон байх энэ хүлэмжийн хийг багасгах дэлхийн нийтийн бас энэ хандлагад хувь нэмэр оруулах юмсан гэж бодож бас та бас энд илүү манлаад нь явах байх гэж бодож одоо бас энд өнөөдөр бас ярилцлагыг бас хийж байгаа юм аа. Тэгээд Тийм, нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд юуны өмнө маш их баярлалаа. Тэгээд бас сонирхолтой сэдвүүдийн талаар яриад ингээд бид нар чинь туршлага маш их чухал. Тэгээд залуу гишүүд гээд бид нар ярьж байгаа ч гэсэн ер нь манай парламент чинь 80% нь анх удаа сонгогдсон гишүүд байгаа учраас бүгдээрээ ер нь шинэ байгаа учраас ингээд бас яг туршлагатай гишүүдээс маш олон юмнууд бас сурах зайшгүй шаардлагатай байгаад байгаа. Тэгээд тэр ч утгаараа бас ингээд өнөөдөр хоёулаа ярилцж байхад бас олон зүйлсүүдийг бас бодогдуулж яасан гэж сонслоо. Баярлалаа. Тэгээд бас асуудал байвал хандаж байгаарай нээлттэй одоо өөртөө байгаа мэдлэг туршлага юу вэ? Бүх зүйлээр бас залуу гишүүдтэй бас нээлттэй байдгийг. Аль болох орж гарч байгаараа бас асуух зөвлөх юм бол яаж байгаа. Тэгэхгүй их хурлын гишүүд нөгөө зөвлөдөг заадаг хүн байдаггүй. Би бас ингээд анх сонгож байхад хэн ч зөвлөдөггүй, яг өөрөө нөгөө долоо хэмжиж нэг огтлж шийдвэр гаргах ёстой. Аа тэгээд алдах юм зөндөө байсан, онох юм зөндөө байсан. Тэгээд алдсан үед бол тэгэл өөрөө өөрийгөө буруутгахаас өөр одоо буруутгах хүн байхгүй. Тийм болохоор бас иймэрхүү үед нь бас залуу гишүүдээ бас нэг жоохон зөвлөж юмсан бас нэг боломжоор бас тэг тусалчих юмсан гэж бодож явдаг юм аа. Тэгээд нээлттэй шүү. Дахин дахин бас уулзч бай. Асуудал байвал чөлөөтэй сайхан санал бодлоо хуваалцж бай. Тэгээд. За баярлалаа.